hurry up. Say my name and not who I am. Never give it up. Never give it up. Let's go, hurry up. Say my name and know who I am. Never give it up. Never give it up. City that on a хэрэггүй. Baby, wake me up. Сэргэж байна дол бүх зүйл. Let's go, hurry up. Say my name and know who I am. Never give it up. Never give it up. Let's go, hurry up. Say my name and know who I am. Never give it up. Never give it up. Never give it up. Never give it up. Дурсамжтай үуч нэвтрүүлгийн энэ үчийн дугаар эхэлж байна. За манай өнөөдрийн нэвтрүүлгээр хүүхэд байхасаа телевизийн олон нэвтрүүлэгт өргөдөж өөрийнхөө цавгаа цойлгон зан авьяас бэлгийг үеийнхээ хүүхдүүдэд харуулж ирсэн. Өнөөдрийн бас нэртэй сайхан дуучин уран бүтээлч Аминагаа урьж оролцуулаад байна. За дурсамжтай үуч минь хүргэе. За баярлалаа. Яг одоо танд болоод Монголын үндэсний олон нийтийн телевизээ шимтэн үзэж суугаа эрхэм үзэгч олондоо Монголынхаа ард түмэндээ 2026 оны шинэ оны баярын мэндийг хүргье. 25 ямар жил байв Аминагийн хувьд? Онцгой маш олон зүйлийг сурсан, ухаарсан, сургамж өгсөн бас их нандин сайхан дурсамжтай тийм л онцгой нандин жил болж өнгөрч байна да. Нандин гэдэг үг их онцгой санагдлаа. Одоо дуучин гэдэг утгаараа биш амьдрал дээр ээж болсон учраас өмнө нь яг ингээд баг залуу байсан те. Ингээд ээж болохын өмнөх цаг хугацаас энэ жил болохоор одоо яг декретийн маань хугацаа дуусгаж байгаа байхгүй. Тэгээд сая хүүхэд маань нэлээд хүнд ингээл өвдөө түлэгдээд гэдэг юм ингээл айгүй олон зүйлс ингээд цаг хугацаа маш хурдтай ингээ 25 он бол шуурсан л та миний хувьд. Тэгээ яг 10 сарын сүүл 11 сараас эхлээд яг одоо хувийн карьертаа эргэж анхаарч эхлээд гэдэг юм уран бүтээлдээ яг ганцуу шамлал. Одоо л магадгүй миний хувьд бүр яг жинхнээсээ ч юм шиг те би одоо магадгүй өөрийнхөө хинбэг илүү олж мэдээд ч гэдэг юм уу. Тэг яг амьдрал одоо л яг цоо шинээр гэдэг шиг илүү эрч хүчтэйгээр яг эхэлж байгаа юм шиг санагдаж байгаа. Нөгөө бидний мэддэг адтай цаваас хэрэглэн Амина үргэлжил гялалзаж одоо гал төлтөө ингээл гялалзаал явж исэн. Гэтэл ээж болцсон чинь Аминад ямар ухаарл юу бодогдох хамгийн түрүү? Тэгээ өмнөх он жилүүдэд бол ээжтэй эрхлээд ээжийнхээ өөрт нь ялхраад 30 гартлаа явсан байж. Нэг мэсэн хөгшин хүүхэд болцсон байж л те. Товчхондоо. Тэгээд одоо яг нөгөө нэг үтгийн ээж болоод үрээ үлгийдөөд амнаасаа амь таслаад те. За тэр хүнээр хүн хийх гээл стол нусаа хацартаа наасан цаг хугацаа байлаа шүү дээ. Эхний 3 жил үл ингээд магадгүй залуу гэдэг юм шинэ ээж аваад ер нь бүгдээрээ л адилхан анхудаа л амьдарч байгаа л та. Гэхдээ л маш олон зүйлийг сурдаг юм байна. Бүр үлгийтгэс өгсүүлээл тэр чинь өөр зүйл байсан байгаа байхгүй начир дээрээ. За бид энэ үдшин мэдээж маш гоё нандин дурсамжуудыг
хамтдаа одоо үзэгчтэйгээ хуваалцах ах гэж бодож байна. Одоо ингээд дэлгэцэнд анхаарлаа хандуулаад нэвтрүүлгийн уламжлалсаар үндэсний олон нийтийн телевизийн алтан сав өмнөгт Аминагийн бас ямар дүрс бичлэг үлдэж вэ гэдгийг нэг харъя да. За. За баярлалаа. Энэ хэдэн оны бичлэг вэ? Энэ араа Загтын Түмэн жаргалгын шүлэг хөгжмийн зохиолч Монгол Улсын урлагийн гавь зэтгэлтэй миний хамгийн анх урлагт хөлдөөж уран бүтээлийн гараа эхлэхэд намайг урлагт үлгэдэж авсан эрхэм хүн байдгийн. Миний хайртай эрхэм одоо багш маань Самбуугийн Баатар Сүх гэж эрхэм хүн. Энэ хүний амьдралч одоо Монголын үндэсний олон нийтийн телевизтэй, радиотой салшгүй холбоотой байсан юм учир бас их сонин гайхамшигтай юм да. Энд чинь хараа шин 100 гэж дуулж байгаа. Тэгэхээр 1999-өөс 2000 он солигддог жил төрсөн одоо миний хамгийн анхны дуу ахгүй юу? Одоо яг ингээд сая харахаар өөрөө ирэхгүй ингээд те хооло зангирч штэ. Яг тэр үед би тайзан дээрээс юуг мэдэрчээсэн. Одоо эргээд үзэгчийн судлаас ч юм уу том болсон хойноо те ингээд амьдралд ингээд өөрөө амьдралын одоо юу гэдэг өөрийнхөө замаар туулж яваа штэ. Тэгээ ингээд цаг хугацаа өнгөрсөний дараа ястаа гайхамшигтай дурсан ч тавьдш байна. Энэ манай ээж намайг нэгдүгээр ангид орсон жил наран тулцахаас 13 билүү 15 мянган төгрөг ч гэдэг нь онц дүнтэй төгслөө математикийн бас сургуулийн авраг боллоо. Ингээ онц сурагч босонд нь урамшуулад авч өгсөн плац явахгүй юу? Тэгсэн ганц цайны Одон цагаан гэж нэртэй энэ бүр алтартай зочтой болоод ингээд анх авсан чинь яах вэ? Жоохон юм чинь нөгөөдг нь арзмэр нь байхгүй ч таарсан ч юм ингээ уртчихгүй юу? Тэгээд нөгөө налмайгаад ингээд тахаар нь ээж маань дээр нь ингээл танаал энэ богинохон Одон цагаан болцсон. Ингээд одоо эн чинь шинэ жилээр их дөгөө саа хад чинь хүүхдийн баяр болонгод уртуулгоо тавьчихна бүр тийм хамлын юм супер болоод байсан баг. Одон цагаан энэ бүр алтартай болоод байсан. Одоо хүртэл би хэрт маань хадгалаатай байдгийн штэ хоомрт маань. Ер нь одоо Амина бол ялангуяа үндэсний олон нийтийн телевизийн хүүхдийн редакцийн нэг хүүхд шиг нээсэн тий. Тийм штэ. Тэгээ ээж нь одоо үнэхээр их дэмждэг бүр Тэ нэг асаалттай танк гэдэг шиг ээж чинь үнэхээр гараасаа хөтлөөл хүүтэн нойтон шүн өдөр орой өрөөсөө хиний ээж байна Аминагийн ээж лээсэн. Тэгээ бид нар хараад үнэхээр ар гэрийн дэмжлэг гэдэг бол энэ авьяастай хүүхдийг тордоход бол үнэхээр чухал гэж хардаг байсан шүү. Тийм би ээжтэй бүх насаараа талархаж явна. Миний одоо өнөөдрийн зэрэгтэй сайн сайхан явж те эсэм минь эрүүл их өссөн торнож боожж ингээд одоо түмэн олондоо те дуухураа хүргээд сайн сайхан яваа маань ээжтэй маань салшгүй холбоотой. Мэдээж зөвхөн нэг уран бүтээлч хүн дуулаад зурагтаар гарах төдийхнөр биш. Ер нь ингээд айгүй их сэтгэл хөдлөж ин альва зүйл ингээд те амжилттай оршин тогтноход үр хүүхэд нь ингээд сайн сайхан явхад тэр ар гэрийн одоо дэмжлэг тус дэм нөлөөлөл хамгаалал одоо юу гэдгийг тэр бүхэн асар хүчтэй нөлөөлдөг юм билээ. Би одоо тэрийг бол бүр ээж маань намайг бүр 18 нас хүрэхэд гараас маань хөтөлж явсаар байгаад ястаа өнөөдрийн зэрэгт хүргэсэн. Ээжтэй ер нь маш их баярлаж явдаг. Миний хамгийн том одоо ч хүртэл арыг маань баттааж одоо хүртэл 3 жинэ хүүг маань хараад л байж байгаа. Эмээ болсон мундаг. Тэгээд үргэлж баярлаж ээжидээ бахархаж шүтэж залбирч явдаг юм. Энэ ташинд бол одоо Монголын мянган тийм ээжүүд байгаа шүү дээ. Хүн болгон үрээ гэсээр байдаг те их хүний. Одоо тэгээ өөрөө ээж болсон чинь бүр сайн илүү ойлгоод л одоо үнэхээр ээжээрээ маш их бахархдаг гайхамшигтай эмэгтэй миний ээж. Бүх цаг үед хамгаалж исэн. Яг оюутан болоод за одоо ядаж миний охин те өөрөө оюутны ширээ нэг сууд. Тэгвэл одоо те нөгөө авгаатай жая гэдэг байдаг гэсэн шиг байнга ингээл ээжигээ ингээл хормоодчихсан юм те явж байгаа л оюутан болсноос хойш тэр одоо бас арайч яваадах нь хайш юм тэгээд ээж маань ард нь одоо те арыг маань даагаал тэгхтээ агуу шүүмжлэгч бүх цаг үед одоо тэр миний амьдралын хүүхэд ахуй насны гайхалтай тод томроо энэ нандин дурсамжууд ээж маань ч гэсэн одоо магадгүй яг энэ нэвтрүүлгийг үзэхээр мэлэмрээд сууж байгаа. Яг энэ студ 600 те энэ том айлд ингээл босгоронд авч орж ирээл маш олон нэвтрүүлгүүдээр
Монголын ард түмэнтэй танилцсан би. Монголын одоо үндэсний олон нийтийн телевизийн хамт олондоо бас маш их баярлаж явдаг. Тий өнөөдөр үзэгч олонтойгоо учран зоолгох, танигдах тий одоо тэр бүх үйл хэрэгт та нар маань асар том одоо хөрөнгө оруулалт хийж гүүрэн болж ажиллаж чадсан мундаг хамт олон та нартай бас баярлалаа. Баярлалаа. Тэр чаваад үнсгүй. Маш олон ахмадуудынхаа өмнөөс би Аминатгаа тэрвэрлэлээ шүү. Би тантай уулзахын мөчийг маш их хүлээсэн. Мөрөөдчихсэн. Тэгээд өнөөдөр миний хүсэл биелж гин. Тийм болохоор миний сэтгэл маш их өндөр байна. Би маш их баяртай байна. Ингээд түрүү надад нөгөө ерөнхийлөгчтэй уулзах шилдэг 9 хүүхдийн нэг болсон гэхэд би тийм их баярлаагүй. Тэгвэл яг өчигдөр орой гэхэд би унтаагүй. Шинэ алган басаад цаг хараад бушуун шиг өглөө болоосоо гэдэг өглөө болгосон. Энд цаг бага учраас би энэ цаасан дээр өөрийнхөө хүсэл хаягаа бичсэн байгаа өөрийнхөө. Ингээд танд гардуулъя. Хариулт авахгүй юм байна тийм ээ. Аавна. Одоо юу дараа юу? Одоо юу дараа нь байж болно. За тийм. Гуулзалтай хугацаа ихсэн дүгнээд байна. Хөдөлдөг учраас телевизийн нэвтрүүлгийн цаг хэмжээг маш их мэдэж байна. Би нэ ч үзнэ. Тэр бясхан жоохон Амина гэдэг охин ингээл өсөөл том болоод соёл урлагийг сургуульд ороод дуучин болоод дуушныхаа амьдралыг эхлээл явж байгаа энэ болгон бол монголчуудын нүдэн дээр байсан дуучин гэж би боддог. За одоо хоёул дахиад нэг бичлэг үзье. Дахиад ойлгочих юм. Болгоогоороо үйлчил одоо за. Уран бүтээл ээжтэй болсон, аавтай болсон. Заавал юм би. Аав нь зуусаад. Шилдэг. Нийлдэг. Кино хамт яаж ирсэн? Киноны яам. Бас. Миний уран бүтээл яаж. Миний уран бүтээл яаж хэмэл бүрнэгч аав хэмэл зурсан. Би тайсан дээр амар сонсчихсон. Зүрх хамаараа гаргаад ч байгаа юм уу? Бөөлж хийж байгаа юм уу? Амар ингэж сандаад ингэж гэл миний зүрх амар хурдан сэлж ирсэн. Яг тэр үедээ би амирыг тайсан дээр аваад уйлах гэх. Тэгээд дараа нэг 2 3 бадаг нэг бадаж байлаа. Тэгээд зурилсан. Одоо ч маш олон тайзан дээр урлагийн тайзан дээр гарсан чинь арцсандаа ч тийм үү. Одоо зүгээр болсон. Маш гоё болсон. Чи өөрийн үдирчтэй болсон, өөрийн периодтэй болсон гэж боддоггүй. Бод. Юугаар мэдгэж чинь тийм. За одоо тэгээд манай сургуулийн хүүхдүүд байна. Тэгээд одоо юу яадаг гэж хүүхдүүд ч надтай уцаар холбоо ярина. Тэгээд гих мэдчлэн ингээл фенет болсон мэдэж авч байна. Хэрвээ пенүүтэй болсон бол одоо би тэр энэ ярилцлагыг одоо шууд Монголын одоо мянган хүүхдэд зурагтаар үзээ сууж байгаа шүү дээ. Тэдэнтэй хандаж юу хэлэх вэ жишээ? За би фенет мөн Найз нартай. Одоо хамаатан садангуудаа бас хамааруулаад хэлчихье. Тэгээ одоо хамаатан садангууд найз төвчийн нэрийг дуудах юм бол тэгээд одоо 1 минут хүрэхгүй. Тийм учраас минут их гарнаа. Тийм учраас 2 гэх юм бол одоо нэр нь үлдчих. Тэр нэр нь үлдчихэл дараа нь гомдлоод ингээл манай хүүхдийн нэрээдгүй ингээл бидний нэрээд. Анима ингээд орчихлоо шүү дээ тэр. Тий Амина тий. Тэгээд тийм учраас би энэ хүмүүсийг хамааруулаад өөрийн ойр татны хамаатан садангууд найз нөхөдөө сургуулийн хамт олон бүх хүмүүстэй удахгүй болох гэж байгаа шинэ жилийн баярын мэндийг дэвшүүлье. Үнэхээр хэвлүүхэн гэдэг чинь эндээс харагдаж штэ. Нэр нь үлдчихнэ. Намжиртаад л ерөөсөө. Хөлөө ачаа сууц. Тэгээд ээжтэй баахан загнуулж илээ. За миний охин ингэж суучих гэсэн. За одоо ээж нь гараараа гэж зөвхөн юм зураглаач хүн студи одоо тэгэл гүр азаргаатай үлдээл. Тэгсэн чинь даарад болдгоо. Тэгэл яриад ирсэн чи нэг харс чи мануу халтсан. Ярианда халтсан. Үл мүлээ. Тэгэж ярьж идэг тийм хүүхэд байсан гээ аваа ийцэн юм чи. Ээж маань нөгөө студийн гадаа ингээл хаалганы цаана яг юу ярьсныг мэдэхгүй тэгсэн чинь нөгөө найз нөхөд эмээ өвөөч гэдэг юм уу те ингээд төрөл садан улсууд ярьсан байлээ л те. Хөөе тэр мөн ямар мундаг юм бэ? Ямар хөөрхий юм бэ? Тэр ерөөсөө одоо яг үндэ бол найж ичж байгаа юм байхгүй шүү дээ. Тэр хүнээс сүрдэх юм байхгүй гэдэг шигтэй уучраач мэдэхгүй жоохон л юм чинь гисний ахыгаа мата ээжтийн бүр өчнөө болсон байдаг юм аа чи айгуу дурсамжтай ярьсан болсон. Бие ер нь чи нэг тайзан дээр тийм бариад л байдаг тийм хүүхэд байгаагүй шүү дээ. Тэгээд тэр зан чанарууд нөлөөлсөн баг. Тэгээд урлагийн аав ээжтэй тэгээд аав нь бол зулсаар ээж бол бүрнээгчдэг гэд. Хүний амьдралд үнэхээр л одоо
хизээж мартагдахааргүй тий дурсахаар одоо их тийм сэтгэл ингээд нэг сэрэгдэг, нандиндаг тийм гоё дурсамж болж үлдсэн байдгийн. 3 жилийн одоо би чи яг энэ 1-р ангид нөгөө 00 цагийн дараа нөгөө Самбуугийн Баатар Сүхгүй үндэсний телевизийн хүүхдийн редакцийн нацагд орж гэж ах байсан. Тэр ах хоёрын шүлгээр хөгжмөөр нь бүтсэн Цас цагаан охин гэдэг дууг намайг ингээд Монгол Улсын гоё жүжигчин Бүрний Аяргатай хамт дуулуулад тэгээд шилдэг тэр оныхоо 2000 он баха 2000-аас 2001 оны хооронд болсон нөгөө шилдэг хөгжмийн зохиолч, шилдэг яруу найрагч, шилдэг дуучин шалгаруулах бас тийм улсын уралдаанд орчихсон нөгөө дуугаараа оронгуудаа дуулаад төрүүлсэн. Тэгэж анх хүмүүст хүрсэн дуу байхгүй. Ээж нь охиндоо ээж үрийн сэтгэл мөнх шүү дээ гэж тайлбарч дуулдаг. Тэгээ би ч нөгөө тухайн үед бүрний ихчийнхэн гавьяатын ингэрт нь наалдаад ингээд яг таардаг юм ихч маань надаас өндөр байлаа. Нэг мэдсэн чи харин би одоо ихч нь ямар дүүгээ ингээд зогсож илтэй штэ хоёулаа гэдэг арай өндөр намын зөрүүтэй болчихгүй. Тэгээд за хизээ нэгэн цаг тэр хоёулаа бас боломж байдаг. Гэхдээ одоо бүр би өөрөө ээж болчиход л те ямар бүрний ихчтэй юм дуулаад арай жоохон хөмжгүү гэдэг шиг болчоод. Гэхдээ яг тэр үеийнхээрээ Алтан фондод одоо үндэсний телевизэд ч бичлэгэнд байдаг одоо FM радионуудаар ч хүртэл одоо хүрэн хичгэлдэг явдаг юм байлээ. Тэгээ тэр үеийг бас сонсч байсан сонсогчдод хүртэл тэр 9 маш нандин гоё дуу байсан. Одоо дуулдаг юм уу та хоёр гэ тэгээд гавьяатаа дуулах юм уу гэхээр одоо чи ийм том болчиход орчлонгийн жамыг ойлгоо байлгүй дээ л гэд хоёулаа инээлддэг болсон шүү. Энэ одоо дуулах хүүхдээ наа энэ авьяастай хүүхдээ нэ гэдгийг гэрийнхэн ч анх олж харсан уу? Эсвэл ерөн сургууль дээр хөгжмийн багш нар одоо анх олж харсан байдаг юм уу? Тэгээ манай том ах бас хөгжим бүжиг сурж байсан байхгүй төгөлдөр уурын ангид. Тэгэл ээж маань ярьдیں۔ Төгөлдөр хуурны одоо тэр даралттай өөрөө өндрөөрөө чадсан. Үсээ хусчихсан. Яг тэр дуулдаг миний нэг Каспер гэж дуу байдгийн сүнсний тухай яг Каспер шиг нөхөр байсан гинэ юм гээд талгаатай. Тэгэл нөө Эдмон жоохон төгөлдөр хууран дээр ингээл сургуульд хийгээл те. Данг гэд алдчихад ч юм уу. За ээж би хичээлд явлаа гэж шууд тэгэл гүгээд гараа явчихгод Эдмон сая энэ дээр тоглож байгаад алдчихлаа. Энийг ингэж тоглох байсан гэд. Тэгээ яг хуу Баатара багш маань эрхэн Баатар Сүх багш маань одоо намайг их тоож олж харсан. Тэр Хатан бүвэ гэж кино хүүхдийн дуулалт тийм үлгэрийн одоо домгийн сэдвтэй кино байсан бохгүй. Бас Монголын үндэсний олон нийтийн телевиз хийж бүтээж байсан. Ахын дөө идэвэл тэрэ. Яасан бэ аха? Цаан чи айл нүж ирж байна. Эгэлээ. Аха, тэд нэр ямар шаш цантай хүмүүс байсан бэ? Та уулзсан уу? Уулзсан. Аянд айсан мэдгдэн үстэй. Тэгээ тэр бүтээлд би одоо ингээд оролцох аз завшаан тохиосон юм. Ягаад ч юм бэ нэг тохиолдлоор ингээд сонгон шалгаруулалт явж гинэ гэд тэгээд ээж маань намайг хөтлөөд үндэсний телевиз дээр ирсэн чинь шууд студид үндэсний радиогийн студид оруулаад ганцхан удаа аяын тоглож төгөлдөр дээр тоглож игээд тэгэхээр сонсголтой юм дээ чи за миний хөө аялаад үзүүл гээл ганц тоглож ингээд сонсоол ороод шууд дуулсан. Тэгэхээр миний охин бол онцгой энэ бол гоц гэж намайг айгуу тийм тоодог байсан байхгүй. Ээж маань ингээд ажилдаа явчаад ч юм айгуу гэртээ ганцаараа цоожлогддог гэрээ харж үлддэг л тийм хүү амтан байхгүй. Тэгээд хөгжим кассет тавиал ингээд дагаж дуулаад байжсэн. Хаяа нэг ингээд гинт ороод ирсэн байхыг мэддэггүй гинэ. Тэгэл юу ч юм одоо албас ирээ тий шанаа юу ч хамаагүй ингээл барьцсан бүр өөрөө ингээл бүр ертөнцөөс тасарцсан л ингээл бүр ингээл тэр гадаадын дуунуудыг одоо юу байдгийг тий Beatles, Smokey, Queen ч гэдэг юм одоо бүгдийг ингээл тавьчихсан зүгээр ганцаараа тэнд бүр ингээл дуулаал гэрээрээ нэг ингээл хөлхөөл нөгөөтг чинь бүр гээд ээж бүр гайхтал нь одоо тийм байж идэг л байсан юм гинлээ. Яг энэ ярианы араас нэг бичлэг үзэх. За тэгээ Маленькая страна, там звери с добрыми глазами, там жизнь
Живет жар птица и людям дарит свет. Маленькая страна, маленькая страна. Кто мне расскажет, кто подскажет, где она, где она? Гадаад дууг ингээд дуулахаар Баатар агш чи өөрөө хөгжмийн зохиолч хүн болохоос биш яг ингэж дуулдаг юм аа миний хүү ингэж хэлдэг юм аа гэж яг зааж өгөхгүй шүү дээ. Тэгэл нэг ийм дуу байна. Энийг сураад тэгээд дуулаарай л гээл тэгээд бичлэгэнд ороод дуулаад л яваад идэг. Тэгсэн намайг ингээд тусгай сургалттай одоо тухайн үед чинь хитгэн сургуулиуд, хувийн сургуулиуд тэгээд дөнгөжлөх гарч эхэлж исэн. Тим сургууль сурдаг, өндөр төлбөртэй сургуульд явдаг, тим айлын одоо тий онцгой бүр баяа айлын охин болоод ийм байгаа маагаа гэл айгүй их ярьдаг тэгж андуурдаг байсан юм байлээ л дээ. Юу яах вэ би чи нэг мөнгөөр ороод нэг борж авахаа охин гарч ирэл тэгэл өөрөө тэр сонсголоороо сурсан дуун л энэ баггүй. Ямарваа нэг хил дээр дууг дуулахад хятад дээр хүртэл ингээд дуулахад бас гайхдаг шүү намайг. Ингээ хаан сурсан юм бэ? Орчуулагч юм уу ч гэж яах шиг тий. Тэгэл ямар та нөгөө юу лээ сүлд вокзалд тий лавлан мэдээлэгчээр ажиллаж байхдаа хэлэхээр хүй би орос хүн хэлж исэн гэж бодсон ч гэж яах шиг. Тэгэхээр яг хөө хэмжээндээ бол бас гайгүй л юм шиг байгаа. Юу гэж хэлэх үү тэгээд тэр нь тэрийг өстө ойрт хэлээгүй юм биш шүү. Би Монголтой Оростой хэлээд өгчихөө. за тэг. Нэг юм хөөрхөн чилээ оргон дотор суудаг байсан юм. Би нөгөө оюутан болдог жилээ сургалтын төлбөрөө олох гол ээжтэй нэмэр болох гол тэгээд зорчигч үйлчлэгээний төв буудал Улаанбаатар төв багцаалд лавлан мэдээлэгчээр ажиллаад амьд хөгжмийн хамтлагтанд дуулаад тэгээд дагалдангаар ажиллаж байгаа тэгээд жинхлээд багцаалын ажилтан болоод ингээ ажиллахын хажуугаар сурсан суйстаа сурсан оюутан байхгүй юу. Тэгэл анх тэр чинь үүрийн 5 цагаас эхлээл ажиллана. Олон зүйл сурсан мундаг ер нь хүн ингээд ажлын байран дээр гарахаар тийм маш олон зүйлийг бас сурдаг юм байл. Тэгээд одоо хэлээд өгье. Анхаараарай хүндэт зорчин явагч та. Тавцсан талын 1-р замаас Улаанбаатараас Москвагийн чиглэлд аялах суудлын 5-р галт тэрэг зорчин явагчтай бүртгэж байна. Зорчин явагч та бүхэн тасалбараа шалгуулж тус тусын богонд орж байраа эзэлнэ. Внимание! На путь номер 1 со стороны вокзала идет посадка на поезд номер 5. Сообщение Улан-Батор-Москва. Уважаемые пассажиры, предъявите билеты и займайте свои места в соответствующих вагонах. Вау. Тэгээ богоон хөдлөөхөр счастливого пути. Аян замда сайн яваарай. Тэгээ шил оргон дотор үлддэг байлаа шүү. Нэлээд хэдэн жил ажилласан. Өнөөдөр одоо энэ үдш их гоё дурсамжууд ярьлаа. Тэгээ ялангуяа энэ 600 студиуд бол Аминагийн бас нойргүй хонсон шөнөөд их олон байгаа өдрүүд гэдэг шиг үү. Тий. 600 гээл тэгэхээр нэг хөөхөд бачаа ахмаа л яг одоо нөгөө зураг авч ирсэн байх одоо. Тэгээд нэг юм подстав одоо юм ширээ шиг тийм тайз засцсан бас эндээ супер штэ Аминагаал гоё гаргах гал нэлээд хэдэн дуу бичүүлж байгаа л нэг юм нэг дискодууд тийм ээ дүс гээл бүр за хаста бүжиглээд алаад өгөөрэй л гэдэг. За гээл тэл донжогнол тайзан дээр гараад зогсцсон. Тэгсэн чинь байж бусад зургнууд нь ингээ явцсан чинь Аминагийнхын зурган дээр хідүүлээ утаа оги гэдэг. Тэр чи одоо 2000 он тий баг 25 6 жилийн өмнөх юм яриад шүү дээ. Утааны аппарат ч гэж байсан биш үү ямар. Тэгсэн чинь за дуугаа өглөө тэгнтээс явлаа гээл тэгсэн чинь за Амина дутаа тавилаа шүү гэд панк гээл дэлбэг шиг болсон. За цочиж болохгүй юм чи гээд нөгөө дууш төчнөл гэлээ би өстө шууд бүжиглээд дараатаа гэж дискодод ингээд явчихсан чи юу хөлд ороос ингээд утаа манан бүрхэл явчлаа. Тэгэл дуулаад дуусахад ингээд хоолоо ам хорсоол нэг мэдсэн шимэр нөлөмс маань асгарцсан бүр уг нь гоё гаргах гээд байгаа шүү дээ намайг ямар хорлуул гэж дээ үргээд тэгсэн чи бүр юм баг байлтай нэг гэдэг шиг бүр юм аваарын юм утаа байснаа тавьчихсан юм байна л та. Нөгөө зураг мураг авчихсан студид байжсэн бүх улсууд нуснуудтайгаа хотголдаад хоолоо боогод яаж тийм тисэх юм бэ? Бүгд хаяад гараад бараг ам тэмчээд хүүшээ гарлаа гэд студиэс гараа явсч. Тэнт би газархнаа дуулаад үлдсэн. Яаж ухаалд унчаагүй юм бурхан минь өөрхий энэ бүх дурсамжийг энэ бүх он жилүүдэд те хамтдаа бичлцэж бүтээлцэж ирсэн намайг түмэн олонтоо маань хамгийн анхлсан одоо урлагт хүл тавьсан цагаас маань эхлэж өдийг хүртэлх хугацаанд түмэн олонтойгоо уулзах гүүр нь болж те үргэлж намайг одоо сайхан дэмжиж хамтран ажиллаж байдаг Монголын үндэсний олон нийтийн телевизийн эрхэм хамт олондоо инженер техникийн те албаныхандаа одоо бүх хүмүүст энэ айлаар овголдог эрхэм уран бүтээлчдтэй юуны төрөнд талархаж явдгаа илэрхийлж ажлын амжилтыг та нарынхаа бас гэр бүлд эрүүл их сайн сайхан бүхнийг хүсмээр байна. Бүх зүйлд Монголын ард түмэндээ үргэлж баярлаж талархаж явдаг юм аа. Ард түмэндээ монголчуудаа
төр улс маань төвшин түмэн олон маань амар амгалан байх болтугай. Монголын маань ер нь Монгол хүн бүхэн те хүч дэлхийн хүүхэд болгон ингээд эрүүл сарвал азтай, жаргалтай, хайраар зүрх сэтгэл нь үргэлж бялхаж, бисэн эрүүл сарвал үйлсэн дандаа өөдөө сайхан бүтэмжтэй амжилтаар ариун байхыг өрөөё. Шинэ оны, шинэ жилийн гал халуун баярын мэндийг хүргэе. Олон сайхан уран бүтээлээр түмэн олонныхоо зүрх сэтгэлийг одоо би сайхан усалж, ундаалж, соён гэгэрүүлж энэ бүх үйл хэрэгт өөрийн чадах чинээгээрээ байх цаг үедээ тултлан зүтгэнэ гэж бодож байгаа. Бүгдд нь сайн сайхныг хүсье. Шинэ оны баярын мэнд хүргэе. Баярлалаа. Тэгэхээр ирж байгаа энэ 2026 он ч гэсэн аминад нандин сайхан бүхнийг дахин авчрах болтугай, ад жаргалаар бэлхэх болтугай, инхри сайхан, жоохон тэр хүн элэг бүтэн эрүүлэх өсөн торних болтугай. Илүү одоо урт удаан сайхан амьдрал хүлээж байна да. Баярлалаа та нартай бүгдийн тэврээ маш их баярлалаа. Үнэхээр сайхан үзэж байлаа.